Сорхон их нараас суулгын төвийн 5 жилийнгээ тохиолоо. Тэд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд жилгүүр сорхоны аз жаргалтай өдрөдрлийг зохион байгуулдаг. Уг арга хэмжээгээрээ анхлан төрөлхөө ээжүүдэд зориулсан сургалт орж мэрэгжлийн эмчийн зөвлөгөөг үр төлбөргүй өгдөг байна. Сорхон их нараас суулгын төв нь 2018 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд жирэмсэн эхчүүд болон дөнгөж төрсэн ээжүүдэд зориулсан бүхэл төрлийн эмчилгээ үйлчилгээ, асаргаа суулгааг цогцоор нь үзүүлэхин зэрэгцээ Монгол уламжлалт ангаах ухааныг бүгд найрамдах солонгос улсын төрсний дараа асаргаа суулгааны мэрэгжлийн хөтөлбөртэй хослуулан хийдэг байна. Мөн жил болгон нийгмийн хариуцлагын хүрээнд аз жаргалтай өдр өдрлөгийг зохион байгуулдаг, уг арга хэмжээний хүрээнд анхлан төрөх гэж ээжүүдэд сургалт орж мэрэгжлийн эмчийн зөвлөгөө өгдөг байна. 5 дахь жилдээ зохион байгуулагдаж буй сорхоны аз жаргалтай өдр өдрлөгт инхри брэнд хамтран оролцлоо. За сайн бацхан та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд сорхон их нэрээ суулгын төв маань нийгмийн хариуцлагын хүрээнд жил болгон уламжлалт болгон зохион байгуулдаг сорхоны аз жаргалтай өдрлөг маань өнөөдөр зохион байгуулагдаж байна. Энэ жилийн маань одоо онцлог даваа талын үг гэхээр инхригээд үндэсний үйлдвэрлэгч брэндтэй хамтраад энэ өдрийг зохион байгуулж байна. За манай энэ өдрлөгт болохоор одоо 32-аас дээш мэдээлэлтэй жирэмсэн ээжүүд оролцдог. Оролцоод өөрт хэрэгтэй гоё сургалт мэдээлэлүүд тавилаж авна. Дээрэс нь гоё азтай, суглаатай юм гоё аз жаргалтай өдрлөг болтгийг. Тэгэхээр жил болгон манайх энэ өдрлөгөө зохион байгуулад ирсэн юм уламжлалтай байна. Тэгэхээр энэ одоо өдрлөгийнхөө хүрээнд зөвхөн ээжүүдтэй мэдлэг олохоос гадна шинэхэн аавуудтай бас зөвлөгөө зөвлөмж өгдөг болов энэ талаар мэдээлэл. Тийм болгоо яг юу жирэмсэн ээжүүдтэйгээ дагуулад нөхрөд нь гэр бүлийн хүмүүсүүд нь бүгдээрээ цуг ирдэг. Зарим тохиолдолд аавууд бас ээжээсээ илүү их мэдээлэл авахыг хүсдэг, сонирхдаг тий. Ээж төрсний дараагаа барилт, одоо хүүхний зангираа, хүүхдийн өсөлт, бойжилт гэдэг тий. Энэ алган дээр аавуудад ч гэсэн бид нар давхар зөвлөгөө өгөө, зөвлөгөө мэдээлэл өгөөд явдаг байгаа. Энэ жилийн хувьд иргэдийн оролцоо хэрэг хичнээн юм ер нь бүртгүүлж оролцож байгаа. Энэ жилийн оролцоо бас их байна. Одоо манайхч юм бол ер нь бүртгэлээр нэг 150 ээж бүртгэхэрсэн. Энэ жил бол яг ковидын дараа одоо ингэж манайх заалан цуглуулж өдрлөгөө зохион байгуулж байгаа юм. Тэгэхээр одоо бол нэг 80 гаруй ээжүүд ирсэн. Сургалтанд хамрагдах гээд ирсэн байна. За инхри брэндийн хувьд бол үйл ажиллагаа явуулаад 5 жил болж байна. За тэгээд манайх сорхон одоо их нэрэн сувилтаа хамтарч ажиллахтаа маш таатай байгаа. Ягаад гэхээр тэд нар маань дүнгэж төрсэн ээж нарыгаа асардаг, нэрээгээ асардаг. Тэдэнд маань маш одоо гой гой бүтээгдэхүүнүүд бид нар санал болгож байгаа. Тэгэхээр ээж нартаа илүү сонголтоо ихт нь амар манай бүтээгдэхүүнүүдийг бас сонгоход хэлбэр гэсэн үгнээс хамтарч ажиллаж байна. Танай одоо бүтээгдэхүүний хувьд материал хийцийн хувьд ямар гэдэг вэ? За манай бүтээгдэхүүнүүд дандаа гоё цэвэр даваагаар хийсэн байдаг. Тэгээд одоо яг хэрэглээнд гараад 5 жил болсон байна. Тэгэхээр ээчүүд маш дуртай манай бүтээгдэхүүн олон янзаар нь ашигтай. Тэгээд яг нэрад зориулсан багцуд байгаа. Тэгэхээр тэд нарыг хэрэглэхэд илүү одоо яг нэг шаардлагатай байдаг бүтээгдэхүүнүүдийг оруулснараа онцлог байгаа. Сахан ихнэрийн сулхын төв маань 2018 онд үүд хаалгаа нээгээд эдгээр 6 дахь жилийнхаа нүрэг үзэж байна. За, сурхан ихнэрийн сулхын төв маань үүсгэн байгуулагдсан цагаас Монголд анхдагч бөгөөд дөнгөж төрсэн нэрэн балчир өрсөд болон төрсэн ээжүүдтэй сулхын тусламж үйлчилгээ гоё асаргаа суулгаа үзүүлдэгэрэг гол онцлогтой ийм сулхын тусламж үйлчилгээний эмлег юм аа. За, дөнгөж төрсэн ээжүүд болон одоо хожуу төрөлтийн ээжүүд мөн дөнгөж төрсөн нэрэ балчир өрсөдтэй бид нар одоо мэрэгжлийн одоо нарийн мэрэгжлийн буюу нарийн одоо мэрэгсэн сувилагч болон за уламжлалтын барайцлын сувилагч нар одоо эмчилгээ үйлчилгээ буюу сулхын тусламж үйлчилгээ үзүүлдэг. За мөн мэрэгжлийн тохооч нар маань төрсний дараа ээжүүдтэй одоо яг өөрсөнд нь тохирсон хоол ундыг буюу одоо Монгол уламжлалт аргаараа хоол хийж өгдгөр онцлогтой байгаа. За бас манай сулхын төвийн үйлчлэхний гол онцлог нь дөнгөж төрсөн нэрэ балчир өрсөдтэй одоо анхдагч ээжүүд болон маань одоо аавуудтай сургалт хийж өгдөг. За энэ хамар яаж байгаа, нэрээгээ яаж арчлах вэ, хүүгээ яаж арчлах вэ, за дулааны нь яаж тохируулах вэ, за төрсөн ээжүүд мөн гамаа яаж хийх вэ, гам алснаас юу үүс, одоо ямар эмгэг үүсэх вэ гэсэн сэдвүүдээр бид бас эрүүл мэндийн боловсруулах сургалтуудыг хийдэг. За мөн манай сулхын төвд маань мэрхсэн нэрэн эмч, за мэрхсэн эмгтээчүүдийн эмч, мөн уламжлалтын барайч эмч нар болон мэрхсэн тогооч нар ажилт төрсэн нэрэ болон ээжүүдтэй мэрэгжлийн тусламж үйлчилгээ үзүүлдэгээрээ онцлогтой ийм Монголын анхдагч сувилал юм аа.